Бүгдээрээ сайн байцгаана уу? Өмнөх бичлэгүүдээр хар, цагаан, ягаан өнгөтэй амьтдын талаар ярьсан бол өнөөдөр та бүхэндээ хамгийн сонирхолтой, хамгийн төгс шар өнгөтэй 10 амьтдын талаар ярихаар шийдлээ. Хэрвээ та бүхэн төгс шар өнгөтэй 10 амьтдын талаар мэдхийг хүсвэл бичлэгээ дуустал нь үзээрэй. Жагсаалтын 10 дугаар байранд алтан торт нэлцгай бит орлоо. Эдгээр амьтдыг модны салаа мөчөр эсвэл нэхмэл тор шиг харагддаг алтан шаргал суднаас нь болж алтан торт нэлцгай бит, алтан мөчөрт нэлцгай бит гэх мэтээр нэрлэдэг. Энэ төрлийн нэлцгай битийг зөвхөн хаваа арлын бүлээн уснаас олох боломжтой бөгөөд ойролцоогоор 5 см хүртэл урттай, маш өрмөц содон алтан шаргал судалтай, их биеийн цайвар цагаан өнгөтэй байдаг. Гэвч тэдний заламгай олон тэмдрүүл нь жижиг хар толботой, цайвар өнгөтэй ажээ. Ерөнхийд нь хүний гартай харьцуулахад иймэрхүү хэмжээ өнгө дүрстэй харагддаг гэхэд болно. Алтан торт нэлцгай битүүд спонж, хөвд болон элдв ургамал дээр таралдах бичил битүүдээр хоолддог бөгөөд агуй дотор эсвэл хад чулууны завсарт амьдарч задгай газар элсэн дундуур явах дургүй гэдгээр онцлогтой. Тийм учраас эдгээр амьтад хаваан эрг орчимд нэлээд түгээмэл тааралдаг боловч дөнгөж 1982 онд шинжлэх ухаанд бүртгэгдсэн байна. Алтан торт нэлцгай битийн латин нэрийг шууд орчуулж үзвэл дэлхийг анхааралтай харах гэсэн утгатай үг ажээ. 9 дугаар байранд шаргал дууч шувуу орлоо. Шаргал дууч шувуу Хойд Америк болон Карибын тэнгис, Өмнөд Америкийн хойд хэсэгт өргөн даргасан шувууны төрөл зүйл юм. Эдгээр амьтад хоорондоо өөр өөр хэмжээ өнгөтэй 35 дэд зүйлд хуваагддаг боловч үржлийн үедээ эрчүүд нь тод шар өнгөтэй болдгоор онцлогтой. Гэхдээ зөвхөн үржлийн үе гэлтгүй бүх дэд зүйлүүд нь ерөнхийдөө тод шаргал өнгөтэй гэдгийг хэлэх нь зүйтэй. Шаргал дуучуу дэд зүйлээс хамааран 10-аас 18 см урттай, далавчаад дэлгэхэд ойролцоогоор 16-аас 22 см өргөнтэй, 7-оос 25 г буюу дунджаар 16 г жинтэй байдаг. Дуу хоолойны хувьд хоорондоо бага зэрэг ялгаатай боловч ерөнхийдөө иймэрхүү дуу чимээ гаргадаг. Үнэхээр гайхалтай, уянгалаг дуу хоолойтой байгаа биз? Шаргал дуучуу модонд үрлэж жижигвтэр хэмжээтэй маш бат бөх үүр хийдэг. Хоцууд үр төлөө адилхан өсгдөг боловч өөрөөр үүрэг даалгаврыг хүлээдэг. Эмэгчин шууд үүрээ барих, арчлах, үр удмаа өсгөх ажилд илүү оролцдог бол эрчүүд нь үүрээ хамгаалах, хоол хүнс бэлтгэх, үүрэндээ хоол хүнс авчрах зэрэг ажлуудыг төлхөө хийдэг ажээ. Хоол тэжээлийн хувьд ихэвчлэн эрвээхээний авгалдай, цаашлаад элдв үйт хорхой, жижиг шавж, тэдгэрийн авгалдай, аалз болон элдв жимсээр хоолдог. Харин зэрлэг байгаад махчин шууд, могоо зэрэг амьтад шаргал дууч шувуу гагнадаг ажээ. 8 дугаар байранд сүйт өвсний ширх орлоо. Энэ төрлийн ургамлын ширх ихэвчлэн халуун орны бүс нутаг, газар дундын тэнгисийн сав газар, Калифорниа, Чили, Өмнөд Африк, баруун өмнөд Австралийн зарим хэсэг тааралддаг. Эдгээр амьтдыг хуслаг улаан цэгцүүхэ болон бусад төрлийн сүүн шүүс ялгаруулдаг ургамал дээр амьдардаг учраас сүйт өвсний ширх, амтад чинжүүний ширх, улаан цэгцүүхэний ширх, ургамлын ширх гэх мэтээр нэрлэдэг. Сүйт өвсний ширх маш жижигхэн биетэй, тод шаргал өнгөтэй, харин хөл нь хар хүрэн эсвэл хар өнгөтэй байдгаараа онцлогтой. Тэд ихэвчлэн ургамал дээр томоохон колон үүсгэн амьдардаг. Энэхүү колоныг холоос харахад тод шар өнгийн толб шиг харагддаг ажээ. Сонирхуулж хэлэхэд сүйт өвсний ширхнүүд өндөг биш, харин амьд зулцах төрүүлдэг бөгөөд партеногенез буюу үр тогтоогүй өндгөн эсээс шинэ бие үүсэж хөгжих замаар үрждэг. Тийм учраас зэрлэг байгаль дээр эрэгчин ширхнүүд хизээч ажиглагдаж байгаагүй боловч лабораторийн нөхцөлд гаргаж авсан тохиолдол байдаг. Эмэгчин ширхнүүд далавчгүй эсвэл далавчтай байж болдог ажээ. Жагсаалтын 7 дугаар байранд алтан тот орлоо. Алтан тот Бразилийн хойд хэсгийн харьцангуй хуурай уулархах ширэнгэн ой болон Амазоны сав газраас гаралтай 34-өөс 36 см урттай, дунд зэргийн хэмжээтэй дот бөгөөд бараг бүхэлдээ алтан шаргал өнгөтэй боловч далавчны үзүүр хэсэг нь маш тод ногоон өнгөтэй гэдгээр онцлогтой. Тэднийг өөрөөр Баварын хатан хааны дот, урд сүлт алтан дот гэх мэтээр нэрлэдэг. Эдгээр амьтад ойролцоогоор 174,000 км² талбайг эзлэн амьдардаг боловч харамсалтай нь олон улсын байгаль хамгаалах холбооны улаан жагсаалтанд эмзэг төрөл зүйл хэмээн бүртгэгдсэн байдаг. Яагад гэвэл эдгээр амьтдын тоо толгой амьдрах орчны алдагдал, хижээвэр амьтдын хууль бус 8 зэрэгс шалтгаалan жил ирэх тусам буурсаар байна. Цаашлаад нутгийн иргэд эдгээр шуудыг хортон шавж хэмээн үздэг. Алтан тод манго болон бусад жимс жимсэх нь үр тариа
Ялангуяа эрдэн шишээр хоолдог учраас тариаланчид тэднийг устгах явдал их тохиолддог. Энэ бүхнээс хамаарч эдгээр амьтдын тоо толгой зэрлэг байгаль дээр ердөө 10,000-аас 20,000 орчим үлдсэн ажээ. 6 дугаар байранд алтан сүнс хавч орлоо. Австрали твийн баруун эрэг дагуу амьдардаг эдгээр амьтдыг гадаад төрх, тархас нутгаас нь хамааран баруун сүнс хавч, шар сүнс хавч, алтан сүнс хавч гэх мэтээр нэрлэдэг. Алтан сүнс хавч үнэхээр цагаан цайвар, алтан шаргал өнгөтэй, бүдэг бор толготой байдаг. Биеийн хэмжээний хувьд 45 мм урттай, 52 мм өргөнтэй буюу өөрийн төрөл дотроо харьцангуй том биетэй хавч юм. Алтан сүнс хавч Австралийн баруун эрэг орчмын хүн амьдардаг газруудад, ялангуяа тээврийн хэрэгсэл нэвтрэх боломжгүй наран шарлагын газруудад илбэг тааралдаг. Тийм учраас тэднийг Австрали твийн баруун эрэг орчмоос амархан олж харах боломжтой. Алтан сүнс хавч ихэвчлэн далайн яст мэлхийний өндөг болон зулцгаар хоолдог боловч жижиг хавч, шавж, элдв далайн үе хөлтөн амьтаар хооллох нь бий. Харин тэдний гол дайсан бол эргэн шууд, элмэх зэрэг амьтад ажээ. 5 дугаар байранд гүйлсний шар ирвэхэ орлоо. Энэ төрлийн ирвэхэ Төв болон Өмнөд Америкт буюу Парагвайгаас хойд зүгт Мексик хүртэл нэлээд илбэг, харин Техасын өмнөд хэсэг, Канзасын баруун хэсэгт маш ховор үзэгддэг. Гүйлсний шар ирвэхэг өөрөөр Арганти аврах шар ирвэхэ гэж нэрлэдэг. Үнэхээр тэд нэлээд том биетэй, шаргал өнгөтэй байдаг. Тодруулж хэлбэл далавчаа дэлгэсэн байхад 5.4-өөс 6.7 см өргөнтэй, 90 үзүүр хэсэгтээ баг зэрэг хар хүрээтэй алтан шаргал өнгийн далавчтай. Харин им ирвэхийн далавч цагаанаас шар хүртэл өөр өнгөтэй, бараан эсвэл бүдэг хар хүрээтэй байх нь илбэг. Нөхөн үржихэн хувьд шинхэн навчин дээр өндгөө шахдаг. Харин өндөг авгалдаа болсон хойноо бут сөг, модны навчаар хооллож цаашлаад насанд хүрч ирвэхэ болсон хойноо төрөл бүрийн улаан цэцгийн нектараар хоолдог ажээ. Жагсаалтын 4-р байранд алтан хорт мэлхий орлоо. Энэ бяцхан мэлхий зөвхөн Колумбийн далайн эрэг дээр ойролцоогоор далайн түвшнөөс дээш 200 м өндөрт нэмэх 26 градус Цельсиус багагүй температуртай 80-90% харьцангуй чийгшил бүхий ширэнгэн ой тархсан байдаг. Алтан хорт мэлхий цайвар шараас алтан шар хүртэл өнгөтэй, асар том нүдтэй, 6 см хүртэл урттай, 30 г жинтэй учраас эхлээд харахад гим зэмгүй, илдэг дүлгэн, өхөөрдөм хөөрхөн харагддаг боловч үхлийн хортой гэдгээр алдартай. Тийм учраас тэднийг өөрөөр алтан жад мэлхий, хорт сумны алтан мэлхий, хорт жадны мэлхий гэх мэтээр нэрлэдэг. Үнэхээр л тэд дэлхийн хамгийн хортой амьтдын тоонд албан ёсоор ордог. Алтан хорт мэлхий маш хортой учраас нүцгэн гараараа авах, хүрх хүртэл аюултай. Түүний арьс нь алколиод гэх нэртэй хорт бодисоор дүүрэн байдаг бөгөөд энэ бодисны зөвхөн 1 мг нь 10-аас 20 хүнийг үхэлд хүргэх чадaltaй. Ердөө 1 мг бодис нас бий хүрсэн 20 хүнийг үхэлд хүргэнэ гэд боддоо аимшигтай байгаа биз. Ачиргалтай нь энэ хорт бодисыг мэлхий өөрөө үүсгдэггүй. Харин хорт бодис агуулсан шавж эзнээс болж хортой болдог. Гэвч зэрлэг байгаль дээрх алтан хорт мэлхийг лабораторийн нөхцөлд хичээж зөвхөн хоргүй шавжаар хоолсон ч хорт бодис нь олон жилийн турш устдахгүй хадгалагддаг болохыг эрдэмтэд нотолжээ. Судалгаанаас харахад ердөө 5 см урттай алтан хорт мэлхий хамгийн багадаа нас бий хүрсэн 10 хүнийг алах боломжтой. Тийм учраас дэлхийн хамгийн хортой 10 амьтны талаар жагсаалт гаргавал алтан хорт мэлхий орох нь мэдээжийн хэрэг юм. 3 дугаар байранд банан буюу гадил нялцгай биет орлоо. Энэ амьтныг яагаад гадил нялцгай биет гэж нэрлэснийг таахад тун амархан байгаа биз? Учир нь эдгээр амьтад өнгө үзэмж, хэлбэр хэмжээний хувьд гадил жимстэй маш адилхан харагддаг. Энэ төрлийн амьтад дотроо 5 өөр зүйлд хуваагддаг бөгөөд бүгд хоорондоо төстэй мэт харагддаг боловч гадна өнгө дөрөх, толб, дархас нутаг зэргээс нь хамаарч ялгах боломжтой. Гадил нялцгай биет Аляскаас эхлээд Калифорни хүртэл Хойд Америкийн номхон далайн эргийн сэрүүн, өтгөн чиглэг ширэнгэн ой тааралдаг. Яагад гэвэл энэ өндөр чигшил нь хуур аших, хатах эрсдэлтэй эдгээр амьтдад зайлшгүй шаардлагатай ажээ. Гадил нялцгай биет ойролцоогоор 15-аас 26 см урттай, 115 г жинтэй, зэрлэг байгаль дээр 1-7 жил амьдардаг. Эдгээр амьтад тэмдрүүлээ алдсан тохиолдолд нөхөн төлжүүлж чаддаг гэдгээр онцлогтой. 2 дугаар байранд шар нэмэг загас орлоо. Энэ загасыг өөрөөр шар сэрвэт загас, уйтгартай загас, шар загас гэх мэтээр нэрлэдэг. Үнэхээр л шар нэмэг загас бол шар өнгөний бэлэг тэмдэг болсон амьтан юм. Эдгээр амьтад тод шар өнгөтэй,
ойролцоогоор 20 см урттай. 1-2 см хүртэл зузаантай байдаг. Шар нимбэг загас тод шар өнгөтэй боловч шөнийн цагаар өнгө нь баг зэрэг бүдгэрч биеийн дунд хэсэгтээ хэвтэй цагаан тууз бүхий тод хүрэн толботой болдог. Харин гэгээ ормогт буцаад тод шар өнгөтэй болдог ажээ. Хэрвээ та анзаарсан бол түүний сүүлэнд ойрхон байрлах жижиг цагаан өргөс нь түүнийг махчин амьтаас өөрийгөө хамгаалахад тусалдаг ажээ. Шар нимбэг загас хэвчлэн номхон далайд хаваа арлын баруун болон зүүн хэсэгт 2-46 м гүнд олддог боловч Атлантын далайн баруун хэсэгт орших Флоридагийн эргээс олдсон гих мэдээ баримтч байдаг. Эдгээр амьтад голчлон замаг болон бусад далайн ургамлаар хоолдог бөгөөд гадаад өнгөтөрөх, арчилахад хялбар байдлаасаа болж давстай усны аквариумны дэлхийн хамгийн алдартай загасны тоонд ордог. Гэвч эдгээр амьтад баг зэрэг төрөмгийн зантай учраас шүр болон бусад төрлийн загаснуудад гэмтэл учруулж болзошгүй гэдгийг мэдэж авах хэрэгтэй. Жагсаалтын 1-р байр буюу шар өнгөний хамгийн төгс бэлэг тэмдэг болсон амьтан бол шар сормост хорт могоо юм. Энэхүү могоо өмнөд ба Төв Америкт буюу тодорхой чилбэл Мексикийн өмнөд хэсгээс Колумб, Венесуэл, Эквадор, Перу, Коста-Рика, Панамын газар нутагт далайн түвшнөөс дээш 860-аас 2500 м хүртэл өндөрт халуун чиглэг ширэнгөөд амьдардаг. Шар сормост хорт могоо нүдэн дээрээ сормоос шиг хайрцтай учраас түүнийг өөрөөр сормост могоо, ишлэглийн могоо, уулын сормост могоо гэх мэтээр нэрлэдэг. Энэ төрлийн могоо ойролцоогоор 55-аас 82 см урттай, тод шар өнгөтэй, том нүдтэй, муур шиг босоо хүүхэн хараатай, хэвлийн хэсгээрээ арай цайвар өнгөтэй байдаг. Шар сормост хорт могоо зэрлэг байгаль дээр 90 гэлтгүй 10 жил хүртэл амьдардаг бөгөөд өндгөлдгүй, харин 15-аас 20 см урттай бие махбодын хувьд насанд хүрсэн могоотой төстэй, 2-оос 20 ширхэг амьд зулцах төрүүлдэг гэдгээр онцлогтой. Эдгээр могоо модны төрөл зүйл буюу модон дээр амьдарч шөнийн цагаар идэвхтэй байдаг. Шар сормост хорт могоо олзоо барихтаа отолт хийж, асар хурдтай гиндүүлэн дайрч хороо шахаж, улмаар олзоо өгөхийг хүлээдэг. Тэд ихэвчлэн жижиг мэрэгч, жижиг шууд, бүрүүл, мэлхий зэрэг төрөл бүрийн жижиг амьтдыг олзоо болгодог. Энэ төрлийн могоо нэлээд урт соёотой учраас хазуулсан тохиолдолд маш их өвдөж, ихэвчлэн үхэл түргдэг ажээ. Сонирхуулж хэлэхэд өмнөд Америкийн зарим жижиг тоцхны иргэдийн дунд шар сормост хорт могоо хороо шахсныхаа дараа олз руугаа нүдэ ирэмдэг гэх домог байдаг. Гэвч могоонууд зовихгүй, нүдэ анч чаддаггүй учраас физиологийн хувьд ийм зан үйл байх боломжгүй юм а. Ингээд та бүхэндээ төгс шар өнгөтэй 10 амьтны талаар танилцууллаа. Жагсаалтанд ороогүй боловч шар өнгөний бэлэг тэмдэг болсон олон амьтан байдгийг хэлэх нь зүйтэй. Миний зүгээс бичсэн сэтгэгдэл бүрийг нэг бүрчлэн уншиж байгаа учраас мэдхийг хүссэн сонирхолтой зүйлс байвал сэтгэгдэл хэсэгт үлдээгээрэй. Бичлэгүүдийг минь байнга үздэг, мөн subscribe дарсан бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлалаа. Ингээд үргэлж хэлэх дуртай үгээрээ бичлэгээ дуусгая. Их болсон байгаль дэлхий, ховорцсон хордоогүй бүхий л амьтан ургамлаа хайрлан хамгаалъя.